자, 기술 때 가면 그래. 자, 오스니, 아, 또, 아, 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 오래 хэлвэл энэ агентлаг бол ер нь байгаль орчны яам ба сав гадруудын усны нөөцийг тогтоох судалгааны ажлуудаа хийсэн юм уу? Энэ бол хийгдээгүй л байгаа. Жишээ нь хамгийн гол одоо манай Монгол улсад манайх бол өргөн дэлгэр газар нутгатай. Хүн ам цөөхөн үлдэр хөгжөөгөө. А гэтэл Монгол улсад маш их одоо энэ усны талаарх одоо цааш нөөцийг байхгүй болгож байгаа юм бол уул уурхай нь. Тэгэхээр усны нөөцийг байхгүй болгоод болгох эрсдлийг эдэр бий болгож байгаа. За тэгсэн мөртөө одоо кит гүний давхаргын усыг энэ оюу толгой энэ одоо ашиглаж байгаа шүү. А тэгэд эн чин эргээд явах үхэрлэг өөрөөр хэлбэл 10 мянгаас 20 мянган жилийн дараа нөхөгдөн гэж байгаа байхгүй. 10 мянгаас 20 мянган жилийн дараа. За тэгэд эн чин эднэр яаж байгаа үхэрлэг 200-аас 300 метрийн гүнээс ус авч байгаа. Тэгээд тэрээс цааш эн чин маш том эрсдэл бий болгож байгаа маа. Сая Эленколд гүшүүн хэллээ тэр усны нөөцийн одоо нийт усны нөөцийн 1.9% нь одоо бүр одоо гүний ус байдгаа гэж. Эний чинь уул уурхайнууд байхгүй болгоод дуусчих дээ гэдгийг энэ талаар нь тодорхой хариулт өгөөч ээ гэдгийг хэлэх гэж байна. Нөгөө талаар агентлаг байгуулчаал үн тарифыг тогтоо хянаж зохицуулах асуудлуудыг агентлаг барих гээд байна. Тэгвэл энэ хөдөө ажих уу яам? Бичээрийн болон гадар тариалангийн одоо гадар тариаланд ашиглах тэр ашиглалтын бодлого бүхэлд нь энэ яамаар зохицох ёстой? Яам хүн сэтгэл ажих уу яамаар зохицох ёстой? Улаанбаатар хот нэгэн танаад тогтоосон тэр сав гадрын нөөцийн дагуу Улаанбаатар хот хотынхан үн тарифа тогтоох ёстой. Ингээд яамдуудын ажлыг та нар авах гээд байна л да. За дээр нь мэрэгдийн хяналт гэж байгаа шүү дээ. Мэрэгдийн хяналтын ажлыг бас авах гэж байна. Мэрэгдийн хяналтын ерөнхий газар тэр хяналтын ажлыг хийх ёстой болохоос биш. Танах уг нь бодлого зохицуулалтынхаа ямыг тэр сав гадруудынхаа нөөц судалгаануудыг л хийгээд явж явах ёстой байхгүй юу? Гэтэл одоо танах ингэж байхгүй уус ашиглах зорилгоор цоног өрөмдөх сув кола татах тухайн иргэн аж ахуйн нэгж байгуулгын хүсэлтийг үндэслээд усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөөг үндэслээд дүгнэлт гаргаж одоо санд оруулаад зөвшөөрөл нь танах болгоно гэж байгаа байхгүй юу? А гэтэл одоо устгаалаа тариалан эрхлэмээр байна. Тэ мэ? Энэ бол одоо ингээд хөдөө аж ахуй яамаас л бид нар нэгж байгаа. Гаднаас өөрөө хэлбэл өвс тижэл авдггүй болмоор байна гэж. Нөгөө төгөр Монголд хүнснийхаа ногоог тариалаад мөн одоо улаан бодоогоо тариалаад гурилаараа хангадаг. А дээр нь хүнсний ногоогоо Монголдо бас хангадаг. Ийм болох ёстой байна гэж яриад байхад энэ яамны бодлогыг та нар одоо энэ усныхын асуудлыг та нар одоо зөвшөөрлийг өгдөг өрдөг ийм бодлого явчих юм бол яам бол одоо ингэдэг ажлын явахгүй болчих гэж байна. Энэ мэтлийн юмнууд нэлээ эрсдэлтэй юмнууд энд их байна. Энэ заага хооронд нь салгаж өгөөч. Дээр нь энд юу гэж байгаа вэ гэхэд үгүй шүү дээ. Ус ашиглах хаягдал зайлуулах шаардлага гэж өгсөн. За хин хариулах юм. За ажлын хэсгээ ахлахч Батэрдэн гэшүү. За энэ ус ашиглахтай холбоотой усны менежментийг барих усны одоо энэ зөвшөөрлийг өгөх гэж гэдэг юм уу энэ асуудал дээр бэлгэлтгэж хүнтэй бол би бас санал нийлэх байгаа юм аа. Бид нар энэ усныхаа бодлогыг ингээд алдчихад байгаа байхгүй да. Хин нэглөө өгөөч гэдэг юм уу тэр агентлагаа татан буулгаад энэ усныхаа бодлогыг барих чанд барих энэ ус чинь чандман нэрдэнэ гэдээ бид нар чинь одоо тоохгүй явсаар хагаад одоо өнөөдөр яг нөгөө хамрандаа тулаад ирэхээр бид нар чинь буцаж асуудлаас өгч ирж байна шүү дээ.
Тийм болохоор энэ устай холбоотой асуудал дээр энэ агентлаг бариад яаж хэрхэн зарцуулахыг гэсэн том бодлого. Миний яриад байгаа тэр усны менежментийн асуудлаа өшөө бүр томруулад засгийн газар дээр байх юм уу, агентлаг дээр юун дээр яамн дээр байх юм, энэ том бодлогоо гаргаад энэ бодлогоо хэрэгжүүлдэг энэ том системд өгөө орох хэрэгтэй болчиход байгаа юм л да. Хөдөө аж ахуй гэдэг бол өөрөө усны хэрэглэгч. Газар тариалан гэдэг бол усны хэрэглэгч. Мал аж ахуй, за тэгээ одоо юу гэдгийг өөр ус хэрэглэж байгаа газар учраас энэ өөрөө усны хэрэглэгч нь байхгүй да. Тийм болохоор энэ усыг өгөх, зарцуулах, захиран зарцуулах эрхийг нөгөх энэ менежментиг болоод эдний газар уу юу одоо энэ байгууллагын яам болоод зөв зөвхөстэйгээр болоод зөвхөцсөж өөрсдөө авч менежментээ зөв хийх нь зүйтэй юмаа л гэсэн энэ бодлыг л барих хэрэгтэй юмаа гэж үзэж байгаа юм аа. Тийм болохоор ядаж эхлээд энэ агентлагаа эхлээд байгуулад явчихъя. За тэгээд тэрний усныхаа үн хүнс одоо хөлс юу гэдгийг хэрхэн зарцуулах, хэрхэн худалдах, борлуулах, борлуулж байгаа бол ямар менежмент барих юм, хэрвээ ашиглахаар бол зайлшгүй одоо чинь улаан бодаа тариалт энэ бол улс орны хэмжээний стратегийн бүтээгдэхүүн, стратегийн одоо салбар шүү дээ. Тэгвэл энд ямар хэлбэрээр нэг бол чөлөөтэй өгдөг байх юм, хүнд суртал нь хаана талсан зогсоо, үн суртал нь хаана талсан зогсоо хэвчтэй юм гэдэг юм. Ийм бодлогыг бол эднийх дээр бол засцалаад бол цааш нь явах зүйтэй л гэж үзэж. За ажлын хэсгээс нэмж хариулах уу? Хангалттай юу? За мигмар дарга нэмээд хариулах. За бэлэгт гишүүний асуултанд хариулъя. За Монгол улсын жилдээ нэг 570 орчим сая метр куб усны нөөцийг ашиглаж байгаа. Эндээс одоо энэ одоогийн байдлаас хөдөө аж ахуйн бэлчээрийн услагатай газар тариалын бэлчээрийн мал аж ахуйд нийт юуны одоо 60 гаруй хувь буюу 300 гаруй сая метр куб усыг ашиглаж байгаа. Энэ байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн дагуу услагатай газар тариалан бэлчээрийн мал аж ахуйд ашигласан усыг төлбөрөөр чөлөөлдөг байгаа. Энэ агентлаг байгуулагдсанаар хөдөө аж ахуйн яам юм уу, мэрэгжлийн ялтын газрын чиг үүрэгтээ нэгдүгээр та гоцохгүй тэдний хийж хэрэгжүүлж байгаа ажлыг одоо булаацлахгүй гэдэг нь энд хэлье. За бэлгэтгэш шүү, нэмж нэг минут. Би хэлээд байна л да. Хамгийн гол юм энэ гит гүний давхаргын усыг энэ уулуурханд ашиглаж байгаа. Энэ чинь л ерөөсөө цаашдаа Монгол улсыг бүгд нь усгүй болгох. За тэр говьд тэр орчимд нь бол цаашдаа хүн битгий хэл ямар ч амтай амтан амьдрах арга байх аргагүй болох. Энэ нөхцөлийг бүрдүүлээд байх тал энэ хэвэрээ яваад байгаа байхгүй юу? Нөгөө тэгүр танаа энэ эрхүүлгэнд чинь байна шүү дээ. Ус ашиглах хаягдал ус зайлуулах шаардлагыг зөвсөн иргэн аж ахуй нэгж байгууллагын ус ашиглах хаягдал ус зайлуулах эрхийг зөвтлөх дүгнэлт гаргах энэ төр төр тэгэд танаа үүрэг байж байгаа байхгүй юу? Гэтэл мэрэгжлийн хяналтын ерөнхий газар энэ бүх юмда хяналт авах хөстэй газар нь байгаад ах юм. Тэгээ яамдууд энэ эрхийг авчаад байх юм. Энэ чинь маш их ноцтой байгаа байхгүй юу? Тэгэхэд үн чанта яг өөртөө за нэмэт хариулт өгч 86 дугаар микрофон. За нэмэлт хариулт өгье. Ялангуяа уул урхад 100 одоо ойдлогоо ихэд 150-аас 400 метрийн гүнд байгаа усыг ашиглаж байна. Петрочайна дасан тасгийн хувьд 200-аас 500 метрийн гүнд байгаа усыг ашиглуулж байгаа. Ялангуяа бид бол баг гүний үе хөрсний усыг одоо уул урхад ашиглуулахгүй байгаа. Энэ хөрсний ус нь бол 1-р урамл амтыг дижих, 2-р ардын гаруудын усаар анх юм үндсэн үүрэгтэй байна. За бид нар энэ Монгол орны усны газрын дорх усны одоо нөөц гормыг хянах 268 одоо мониторингийн цоногтой байгаа. Эдгээр мониторингийн цоногоор одоо тухайн ус ашиглагчийн усны хэрэглээ ашиглалтын байдлыг хянаж байгаа өглөө болон тэгээд ямар нэгэн байдлаар усны нөөц байгалийн жамаар нөхөн сэргэх чадвараас одоо давсан тохиолдолд усны нөөцийг хязгаарлах юм үүрэгтэй. Тэр мэрэгжлийн ялтын үүрэг бол бас усны чанар юу тавигддаг. Ган гачиг болон бусад үед усны нөөцийг хязгаарлах энэ үүрэг бол байгаль орчин аж үйлслийн сайдын бүрэн эрхэд хамаардаг. За одоо оюун чимэг гишүүн асуугаа тэгээд шууд санал оруулалт. Ер нь өнөөдрийн энэ хилцэж байгаа хуйлууд их цөөхөн зарчмын зөрүүтэй санлын тамийн талаар санал оруулах юм байна гэж шүү дээ.